За, сайн байцгаана уу? Намайг Найрамдал гэдэг, Дандаг Найрамдал гэдэг. Би улсад 40 жил ажиллаад тэтгэврдээ суугаад тэгээд зүгээр суухгүй, тэгээ хэдэн мод тариад таван амбалтай таван мод тарьсан. Тэгээ одоо 60 гаруй модтой болсон байна. Оо, янзтай байдаг яа. Мод гэж чинь одоо буянтай, энэ чинь агаар цэвэршээд янз сайхан үнэр, та нар нэг сайхан үнэртэй. Орой өглөө хоёр сайхан. Гоё байдаг ингээл үнэр нь дунд явахад гоё. Харин тий тав мод гоо бүр долоон буудлаас тэндээс очив. Тэгээд энэ худалдааны газар мадруудаас тэгэл мод тардаг газруудаас тэгэл мод тарахаараа л аммаа сангадал тэгэл тариал. Тэгэл тарьсаар 60 гаруй модтой болчлоо. Харин тий. Тэгээ хоёр зээтэйгээ тэгээд модоо тарина. Оо, дуртай байдаг яхад хэдэн жилээрээ өөр өөртөө мод руу яваад өгсөн. Өөр өөртөө жимс рүү яваад өгнө. Өө, услагаанд чинь нөгөө тогоор залгадаг, тогон залгадаг нь шүршдэг юм байна, гараг шүршдэг юм байна. Худгаас усаа зөөгөөд өглөө тавьчих. Тэгээд нар дор орохоор орой услана. Жоо наран жавран хүйтнийг гаргаж иж бүлгэр усаар усалдаг. Тэгвэл модыг сайхан ургана. Орой одоо модтойгоо яриа яваад мод их буянтай гэж байгаа шүү тэгээд. Өөрөө сайхан ургана, модоо хайрлах. Сайхан дэлхийд нь сайхан, гашаан орон сайхан. Орж тэ гашаанд байх дуртай орж ихдээ мод чинь үнэр сайхан зүгээр сэвэрдээл юм. Одоо ингээ усалдаг байхгүй. Тэр анхны тарьсан тав мод энэ таван хилээс энэ тав мод. Тэгээ ингээд ингээ усалдیں۔ Тэгээд тав модоо тариа тэгээд тэгээ модны хоббитой болоод ингэж усалдیں۔ Ингээл услаа явчихдаг байхгүй. Ингээл модны хобби. Мод чинь сайхан буянтай шүү дээ. Аа, тэг хөрсөө угтаа доошоо 40 сант, өргөний нэг бас 40 сант ухаал. Тэгээд услахдаа бууц хийн, боршороо хийн. Тэгээд дээрээс нь хажуу талаас нь тогооныхоо хажуу талаас нь хормойгоор нь хийдэг. Тэгвэл сайн услана. Анх нэг жоохон юм одоо ийм л битүү ийм өндөр нь болж шít. Тэр тий ус яг 7 хоногт нэг удаа усалчихдээ. 7 хоногт нэг удаа усалчихна. Тэгэл болно. Тэг худгаас авчихна. Тэгээ чатарган байна. Энэ бургас байна. Энэ улиас байна тэр. Тэгээ энэ монс байна. Энэ сакура, энэ чинь Монгол сакура тий. Тийм, энэ чинь Монгол сакура. Байна, үхрийнүүд байна. Тэр Монгол сакура байна. Тэгэл яваа цаахан. Нэг иймэрхүү ингээд бороо орсон дараа янзтай үнэртэй. Энэ монс байна. Гацар одоо 3 жилийн өмнө суулгасан шүү дээ. Одоо ийм өндөр болж байна. 3 жилд нэг метр гарантай л байсан. Метр 25. Тэгэхээр одоо ийм өндөр. Энэ арчилгаа янзтай шаард. Энэ халуун нартаа тогоонд юу тавьчихдаг. Галгарын тавьчихдаг. Энэ дээр нь хучаад. Тэгээ нөгөө чинь нар юу байгаад дотоос ус туслаад тэгдэг байхгүй. Тэгээ янзын го чийг даатаад. Хамаагүй энэ начим чинь их том багдан хөрсдөхгүй хат чинь. Тэр нэг ингээд ийм сайхан үнэртэй. Тэр гацуур юу хоёр, нарс хоёр. Энэ гацуур нарс хоёр энэ. Тэгээ нарсны энэ хоёрыг арчилгаа шаардсан. Бусд нь арай гайгүй. Тэ бөөрөлзөх нь энэ ч байна. Оо, овоо идэнэ, овоо идэнэ. Тэд нар ч өөр өөртөө жимс рүү яваад өгнө. Энэ бөөрөлзөх нь байна. Тэгээ ингээ үхрийнүүд энд нэлээ гурван хэсэг үхрийнүүд байгаа. Тэгээ доор нэг байгаа тэгээд. Хүүхдүүд орж тэр өөрсдөө мойл жимс рүү яваад өгдөг. Оо, том нь бөөрөлзөх рүү, бага нь үхрийнүүд дээр байгаа. Тэгэл өөрсдөө модоо усланаас. Тэгээ булаас тал услана шүү дээ. Одоо нэг амралтынхаа өдрөө нь хаяа нэг ирэл усалчтیں۔ Хагас бүтэн дээр. Тэгэл ирээ тоглож тоглож байгаа явна орой. Оо, энэ эдний ганц хоёр мод өгсөн, доод айлд 3 4 мод өгсөн. Та талынхад нэг 3 мод өгөө.. 3 айлдаа нэг 2 3 3-аар нь мод өгөөд. Өгсөн модуудаа эргээд бас очиж харж байна. Өө ингээд харж тэр нь ургаж जैन тэнд. Энднийх бас нэлээн болцсон бөөрөлзөн. Цаад талынх нь бас нэлээн ургачихсан модууд гурван мод нь. Аваа. Тий, нэг сар очоод ирсэн. Тэгээд ингээд сарвчтай суугаал. Тий, ингээ хоол цайгаа идчихнэ. Тэгээд модоо тарьчихна, усалчихна, сонгон монгон бас тарьсан зүгээр сух. Тий, алсын бараа хараал. Оо би хот Улаанбаатар тэг чигээ харагдана. Энэ замыг зээтэйгээ цох хийсэн. Энэ одоо 4 жил болж байна уу? 4 жил болж байна. 4 жил 5 жил болж байна. Газрыг нухаад буудны жигнүүрээр шихэсгээд ингээд суулгачихдаг. Тэгээд ингээ. Бас давуу тал нь юу вэ? Давуу тал нь энэ чинь аягүй сайн. Ингээд зүлгэн дээгүүр явахгүй. Дандаа ингээд замаараа явчихна. Машин тэнд ороод зогсчихно. Өвөл хүртэл цасаа ингээд аваад мод руугаа хийчихнэ. Зөвхөн мод явганы зам гэж цэвэрлээд мод руугаа хийчихнэ. Тэгээд л талаар одоо ямар моднууд вэ? Энэ талаар Болтойрон байна. Тий, энэ Болтойрон байна. Энэ яасан их сайхан гоё цэцэгтэй. Янзын гоё гарна. Тэр шар байлс байна, тэр шар цэцэгтэй. Тэгээд энэ чатарган байна. Чатарган байна. Энэ монс байна. Тэр шар байсад ингээд цэцэг гараад ирсэн ингээд. Энэ хайлаас байна тэр ийм өндөр. Одоо энэ одоо 6 жил болж байна уу? Жилийн өгсөн бол ингээд өндөр болоод байна тий. Тий, ингээд. Тэгээ ингээд жоохон хавар болоод тэгэхээр юу яадаг. Жоохон танддаг байхгүй юу? Ёроолоос нь төгөөс гаргана. Энэ чатарган байна. Тэр юу вэ? Тэр хайлаас байна. Хайлаас юм байна. Тэр хайлаас энэ шар байсаар энэ чинь тэгшиж хайчдаг байхгүй юу? Аюу гоё. Хэлбэржүүлдэг мод. Тийм. Дөрвөн талыг хайчлаад. Ингээд дөрвөн талыг хайчдаг аюу гоё хэлбэрээд. Тэр хайлаас байна. Тэр бас хайчилдаг байхгүй юу? Тэр энэ нөгөө манс одоо ингээд цэцэг цагаан цэцэг ингээд мойл болно. Ингээ гараад ирчих. Энэ улаан манс. Тэр энэ цэцэг нь энэ гараад ирсэн. Улаан манс жимс. Бас тэр энэ нохоо ус байна. Тэр цэцэг нь гараад ирсэн одоо. Тэр ингээд цэцэг нь гараад ирсэн. Янз тэ ягаан цэцэгтэй. Тэр энэ байна, энэ бас манс. Тэгээд одоо ингээд цэцэг нь ингээд унаад ингээд мойл болдог байхгүй юу? Улам цэцэг цав цагаан гард. Энэ толгойн өвчтөй улсад цэцгэнд нь суухад маш сайн. Тий, энэ хүн амьтан хашаанд тэгэхээр модон дайрч модон дайрч. Мод дайрч байвал орилно шүү дээ. Тэр энүүгээр бас байна. Тий. Энэ улдаас байна. Хайлаас байна. Тий, мон байна. Шар байс байна. Тэр. Энэ тэмүүлэн гээд нэг юм мод байна. Ийм гоё мод. Тэр энэ навчин ийм гоё. Тэмүүлэн гээд нэртэй. Тэгээ энэ замаа ингээд ингээ өөрөө хийсэн ингээ зээтэй газар. Ингээл хөдөө хүүхдүүд ирэл ингээл бужигнаал ингээ агаар суух ингээ сайхан. Янзтай зүгээр. Энийг одоо зээгээ гаргах анх 2013 2013 онд барьсан анхныхаа зээг гаргахад л. Ингээ моднон дээр хамгийн сайхан үнэртэй. Гарахгүй тэр. Одоо энэ чинь нөгөө бүр үхрийн нүч айл билээ. Тэр байна. Үхрийн нүч энэ билүү? Биш ээ энд байна. Тэр хойно бас энэ чинь тэр энэ тэр. Тий, үхрийн нүч бас энд ургасан шүү дээ тий. Тийм. За. Монснууд энэ одоо цэцэг нь ингээд унаад ингээд одоо мойл болж. Таны чацганы модыг нэг байхгүй болгож танд нэг оронд нэг мод тарьж гисэн юм. Гацуур авч өгсөн. Тийм, тэгсэн тий. Айгуу сайхан том ургацсан чацарга нэг жимсээ өгөхгүй нэгэд авч хаяа. Надад айгуу мундаг гацуур авч өгсөн. Гацуур одоо тийм өндөр болж байгаа. Хаав таны гацуур. Яа өгсөөчөө таагаад өг. Би яах вэ? Одоо би хувинтай усаа хийчих үү? Аа. Ингээд өглөө орой ингээд модтойгоо яриа явчих сайхан. Модон гэж арчлан энэ ингээд одоо ягаан цэцэг нь гарч ирж байна тэр. Тийм сайхан уургаараа гээл. Тэгэхээр мод чи баярлаад үнэг танд шал ондоо. Тэгэхээр ингээ сайхан ургаж байгаа юм да. Ингээд зэлгэн тулгаа чинь зарим зэрлэг нь. Тэгээ мод ингээд ийм сайхан. Тэр ийм өндөр одоо харахгүй. Тав ихтэй таван мод тарьсан мод маань ингээд ийм өндөр болчихсон. Таны Янз өндөр болсон шүү. Тэ янзтай. Төмс үү? Төмс тарьж үзсэн. Өгөрчээ тарьж үзсэн. Тэгээ өгөрчээ ажиллагааг орно тэгээд зав болохгүй. Тэгээ хүлэмжний өгөрч, газрын өгөрчөд тариад янзтай мэлээ. Энэ бөөр энэ ингээд үрээ ингээд хайж энэ ходоод хайдаг байхгүй. Тэнд байсан мод чинь энд ургаад. Тэгээ тэрүүгээр бас энд ургаад. Баг баг энэ үнэг чанар нь янзтай. Сайхан. Ингээ сууж идэв да. Одоо цаашдаа мод тарь нэмж тарья гэж бодож байна уу? Одоо яах вэ, тэгээ зүгээр сууж чадахгүй л. Мод дайлдахаараа л авмаар санагдаад аваал. Ингээ 60 гаруй модтой болсон. Энэ замаа ингээд зэт өөрөө хийгээл. Газрын ингээд ухаа суулгачихдаг. Одоо харин бодож тэр яавдаг мод тарьж гэж бодоод байна шүү дээ. Яавлаг. Жага арчилгаа өндөр байж магадгүй. Аа тэг яавлаг арчилгаа 4 жилийн дараа л арчилгаа өгнө да. Жимсээ өгнө. Арчилгаа их орноо. Тий. Тэр гацуур энэ нарс ингээд арчилгаа их орно. Хамаагүй бас ингээд сүрсэж болохгүй. Одоо ёроолд нь тогооных нь ингээд ирэмгээр ингэж хийхгүй бол голд нь хийж болохгүй. Тэгтээ сүрсэхгүй бол үхэн. Унна чинь аюултай. Тэгэхээр ингээд одоо бас нэг юм сүрс энэ амар ингээд хушуун ингээд Гар ажиллагаа. Тий, гар ажиллагаа. Бас гарын хөдөлгөөнийг сайжруулахаар. Тий, чи булчин тэр ингээд тэр ингэн. Тэр ингээд цацаж туслана. Энэ амар ингээд. Энэ болтуурн байна. Тэгээ дандаа ингэж ёроолдно. Жоохон их гаргаад ирэхдээ навчин томроод ирэхдээ ёроолдно гэхгүй бол хамаагүй бас сүрсэж болохгүй. Тэр энэ шар хойс байна. Ингээд ингээл энэ тэр шар хойс барихгүй цэцэг нь гараад ирсэн. Ийм одоо энэ чинь ингээд өшөө өндөр болох хайчлтын. Тэгээ энэ чинь доогуур ингээд бүдүүн болдог байхгүй юу? Тэгвэл бүр гоё. Бүдүүн болдог۔ Ингээд дөрвөн жил хайчилтын янзын гоё болно. Ингээл хамаагүй сүрсэж болохгүй.